Сайн байна уу? Та бүхэнд энэ мэндийг хүргэе. Намайг Мөнхжаргал гэдэг. Би бол Barla World Mongolia компанийн эрчим хүч ба тээврийн хэлтсийн худалдааны төлөөлөгч. Ингээд дулаан цаг ирж барилга буюу замын ажил эхэлсэнтэй холбоотой өнөөдөр бид нар танд CAT брендийн цахилгаан үүсвэрийг танилцуулж байна. Өнөөдөр би та бүхэнд CAT брендийн жижиг болон дунд том инвертор ангиллын генераторуудыг танилцуулах болно. Энэ бол CAT брендийн D22E3 загварын моделийн цахилгаан үүсвэр байгаа. Энэ загварын хүчин чадал нь бол өөрөө 22 кВ буюу 17 кВ-ын хүчин чадалтай. Энэ нь өөрөө замд тээвэрт авч явахад маш энгийн багад хялбар. Манай онцлог зүйлүүдийн нэг нь бол үйлдвэрээс ирдэг өөрийн гогцоотой. Тээвэрлэлт хийхэд маш амар. Та энийг крантан машинаар өргөөд буцаагаад хийхэд маш амар байдаг. Энэ бол манай CAT брендийн DE220 E0 загвар байгаа. Энэ цахилгаан үүсвэр нь өөрөө 220 кВ буюу 176 кВ-ын хүчин чадалтай. Энэ дунд ангилалд ордог генератор буюу барилгын ажил дээр голцоо хэрэглэгддэг. Энэ нөөцөөр хэрэглэж болно. Бас дунд ба жижиг барилгын тоног төхөөрөмжүүдийг цахилгаанаар хангахад ямар ч асуудалгүй ажиллуулж чадна. Бас дээр манай жижиг ангилалтай адилхан генераторын маань дээвэр дээр тээвэрлэхэд зориулсан гогцоо бас байгаа. Энэ бол манай CAT-ийн C13 хөдөлгүүртэй DE450 E0 загвар юм. Энэ загвар нь өөрөө 450 кВ-ын хүчин чадалтай буюу 360 кВ гаргаж чадна. Уг цахилгаан үүсвэр нь олон улсын стандартын дагуу үйлдвэрлэгдсэн учраас тоосож ихтэй, хүнд нөхцөлтэй, уурхай, барилга мэт газруудад асуудалгүй ажиллахад зориулагдсан байгаа. Бас дээр нь Монгол шиг далайн түвшнээс дээш байдаг улсад ямар ч доголдолгүй асуудалгүй ажиллахад зориулж үйлдвэрлэгдсэн байгаа. Эцэст нь энэ бол манай CAT брендийн C32 цахилгаан үүсвэр байгаа. Энэ үүсвэр нь өөрөө 1100 кВ-ын хүчин чадалтай буюу 880 кВ-ын хүчин чадал гаргаж чадна. Энэ цахилгаан үүсвэр маань хөдөө аж ахуй, уул уурхай, барилга гэх мэт хүнд болон их хүчин чадал шаарддаг бүх төхөөрөмжүүдийг ажиллуулахад зориулагдсан байгаа. Энэ цахилгаан үүсвэр маань бүх юм нь нэг контейнерт багтсан бүрэн зохис шийдэл байгаа юм аа. Та бүхэнд би нэг харуулъя. Та бүгдийн харж байгаачлан контейнерийн энэ талд маань түлшний танк маань өөр ороод багтчихсан байгаа. Энэ дотор манай цахилгаан үүсвэрийн хөдөлгүүр буюу радиатор нөгөө талдаа байгаа. Энэ дотор контрол панел байгаа. Дээр нь бид нар аюулгүй байдлаас галын хорыг бүрэн тоноглож хийсэн бөгөөд гэрлийг ч гэсэн бүрэн хамт тоноглон нэгэн цогц болон шийдэл хийсэн байгаа. Та бүхэнд харуулсан жижиг, дунд, том инвертор ангиллын бүх цахилгаан үүсвэрүүд маань бусад цахилгаан үүсвэртэй харьцуулбал түлш зарцуулалт хамгийн багатай байдаг. Мөн CAT брэнд нь 2 жилийн үйлдвэрийн баталгаа бүх цахилгаан үүсвэрүүдээр өгдөг бөгөөд хэрэв та бүхэнд эвдрэл гэмтэл үйлчилгээ шаардлагатай бол Barla World компаниас 24 цагийн дуудлагын засвар үйлчилгээг та бүхэн санал болгож чадна. Barla World Mongolia танд цахилгаан үүсвэрийн цогц шийдлийг санал болгож байна. Хэрвээ та цахилгаан үүсвэр худалдаж авах болон түрээслэх хүсэлтэй байвал бидэнтэй холбогдоно уу. Barla World Mongolia.